За, сайн байцгаана уу? Өглөөний мэнд төргий. Сургалт маань бүртгэл маань бүртгэгдсээр. Маш олон хүмүүс ирж байна. Та ч гэсэн одоо ирэхэд ерөнхийдөө хоцроогүй шүү. За, 8:20-оос сургалт маань эхэлнэ, 20 минутын дараа. Хувь хүний хөгжил, хувь хүний хөгжлийн сургалтаас эхэлж байгаа. Та ч гэсэн одоо гэрээсээ гараад амжина шүү. Зам түгжрээгүй сайхан байна лээ. Бүтээгдэхүүн танилцуулга энд тавигдаж байна. Хүчид маань цугласаар өглөө эртлэн босч. За, ингээд сургалтынхаа дундуур дахин live хий. За, сайн байцгаана уу манайхаан, ингээд 2018 оны 8 сарын 28-нд болох одоо болж байгаа өнгө гаргалтын сургалт маань ингээд эхлэхэд бэлэн болж байна. За, ингээд манай эртэч үсчид маань бол одоо эртэч салоны эзэдүүд маань бол аль хэдийн хүрээд ирчихсэн байна. За, сайн байна уу та? За, ингээд та бүхэн минь одоо ч гэсэн оройтог байгаа. Босоод хүрээд ирээрээ хэрвээ үзэж байгаа бол. За. За, энүүгээр одоо манай бүтээгдэхүүний танилцуулга бол одоо энэ манай тооцооны нягтлан бодогч хаан хоёрыг шууд дамжуулж байна. За, ингээд захирал Оюун жаргалтайгаа бид уулзъя. За, сайн байна уу та? За, ингээд эрийг байгаа үсчиддээ одоо ирсэн байгаа үсчиддээ сургалтын талаар базаад ингээд нэг үг хэлнэ үү та. Дөнгөж сургалт маань эхлэх гэж байна. Ирээгүй гэж битгий өөрийгөө бодоорой. Эхний нэг цагийн сургалт болвол одоо Ганабел институтийн багш Баяржаргал багшийн минь ха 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 хи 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 гэдэг хичээл байгаа. Тэгэхээр энэ бол инээдэнтэй биш. Энэ ха гэдэг дотор юу байгаа юм? Хи гэдэг дотор юу байгаа юм? Орчин цагийн залуусын бидний те хамгийн их зүйл юун дээр цаг алддаг, юун дээр өсөө одоо хөгжих ёстой юм бэ гэдэг хүний хөгжлийн сургалт байгаа. За, сургалт ойролцоогоор 9:30-д дуусаад араас нь бид нар өнгө гаргалтынхаа тренингийг зохиолно. Тэгэхээр би таныг хоцорсон гэж ерөөсөө бодохгүй. Гэхдээ одоо энэ заал дүүргээд байгаа их үсчүүд маань бол үнэхээр гайхалтай. Цагтаа ирж чадлаа. Цагийг ингэж гоё баримталдаг хүмүүсийг харахаар хайр хүрдэг. За, тэгээд өглөө бид нар 7:30 гэж ирэхэд зам огт түгжрэлгүй. Зам Баатар хот ямар сайхан нам хүмүүхэн манан татсан сайхан үзэсгэлэнтэй байваа. За, тэгээд гэгээхэн өглөөний мэндийг хүргэе. Хоцорсон гэж битгий бодоорой. Өөрөө өөртөө хөрөнгө оруулалт хийхийн тулд та минь одоо хүрэлцэн ирээрэй. Бид бас та биднийхээ өглөөний цаг бэлдээд байцгааж. Тэгээд өнөөдрийн гайхалтай хичээлээр хамтдаа уулзцгаая. Хоцорсон гэж битгий бодоорой манай. За, баярлалаа танд. За, амжилт хүсье. За, манайхан тэгээд зөв зөв. За, Эрдэнэхүү Давка зүгээр зүгээр гараад хүрээд ирээрээ. Бололгүй яах вэ? За, одоо ингээд манай сурагч багш маань ирчихсэн сургалтаа эхлүүлэх гэж байна. За. За, тэгээд та бүхэн тэгээд үргэлжлүүлэн уулзъя сургуулийн завсраар баярлалаа.